Самцхан үзэгчтэй Монголын мэдээ телевизийн онцлог зочноороо бид шинжлэх ухааны технологийн сургуулийн багш, түүхийн ухааны доктор Жардсан Сүрэнгэстүүд тавирсан юм. Тэгэхээр бидний ярилцах зүйл бол тэрээр 116800 гаруй километр замыг туулж, за археологийн 18 судалгааны баг дээр очиж бол тухайн одоо хийж байгаа судалгааныхын ажлын талаар 20 гаруй баримтат одоо нэвтрүүлгийг бэлтгэсэн байгаа юм а. Тэгэхээр бид энэ дагаваа ярилцах болно. Тэгэхээр таны хувьд 10 аймгийн 20 гаруй сумаар аялсан байна. Тэгээ археологийн багийнхан дээр бүр өөрөө зорж очисон гэж байгаа шүү дээ. Хамгийн онцлог холдуурууд одоо юу байгаа бол бүр анх удаа олдсон тийм ээ. Төргийн үйлтэй холбоотой их олон холдуур анх удаа олдсон. Дэлхийд их хоор холдууруд юм гэж та тэмдэглэж байсан. Энэ талаар хоёлаа илүү үзэгчдэд мэдээл хүргэе. Бид бол өнөөдөр 800 мянган жилийн өмнө хүмүүссэн гэж ярьж байгаа боловч сая жилийн өмнө хүмүүссэн гэдэг тогтоосон байна. Энэ бол хамгийн том. За дэлхийн хэмжээнд 700 гаруй боомжлон өгшөдөг 550 Монголд байдаг гэж ярьдаг бол 1200 боомжлон өгшөнө бүрдэгдсэн байна. Энэ бол том. За мөн түншлэн Скватар аймгийн Донгон ширээн дээр дэлхийд анх удаа 13 цогцолбор хөшөө олдсон байна. Энэ бол гайхалтай. За Булган аймгийн Баян Агц сумд дэлхийд анх удаа 8 талт байгуулмж олдсон байна. За энэ бол гайхалтай. Бас Овс аймгийн Сагилд 45 жилийн дараа монголчууд тэнд судалгаа хийж байна. За Архангай Тамир Улан хөшүүн дээр доктор профессор Төр Утхан экспедиц дээр Монголд байгаагүй тийм хээ хартаа варсаа болцсон байна. Цацын ирэг дээр анх удаа бунчлог хөшөө бэлтгэдэг карьер болсон байна. Энэ болгон бол хамгийн гайхалтай байсан. Эдгээр одоо олдруудаас тас онцолж яривал тухайн үед бол та бол одоо энэ бүхнийг олон нийтэд одоо хүргэж таниулж мэдүүлэх зорилгоор бол нэвтрүүлэг бэлтгэж явсан шүү дээ. Тэгээд өөрөө үзээд харж байхад ямар сэтгэл төрчих вэ? За төргийн үеийн бас энэ цогцолбор хөшөө нь яг ямар хөшөө байсан юм бол мэдээж энийг одоо олон нийтэд хүргэж түүхэ мэддэг байхад чиглэлсэн их олон ажил хийгдэх болов уу гэж би хараад байна. Гол зорилго бол тэр л дээ. Монголын археологч сүүлийн 20 жил аль түвшинд явж байгаа юм бэ? Азийн археологчтой, дэлхийн археологчтой мөр зэрэг саалгах чинь үү гэдгийг тодруулах гэж байгаа. Дээрээс нь Монголын ард түмэн археологч талаар буруу зөрүү ойлголттой байдаг учраас тэр ойлголтыг засах гэж зориглон гарсан нэвтрүүлэг юм байна. Тэгэд өөрө түүхийн багш болохоор тэр юм уу ер нь эх орноч үндэсний үзэлтэд илүү их нөгөө археологчтой холдууруудыг тэр хөдөлмөрийг ойлгож байгаа хойд яг очиод ингээл намайг очихтлээ анх удаа гарлаа гэж Япон Монголын хамтарч экспедиц байсан л та. Японы эрдэмтдүүд энэ олон газруудаар явхад ийм одоо анх удаа ийм л нээлтийг хийж өнөхөр гайхалтай байна гэж харах чинь ямар гайхалтай юм бэ? Төлбөрийн суурин дээр Монголд байхгүй, одоо ч байхгүй тийм одоо чулуухар хийсэн гол чимглийн зүйлс гарсан байсан. Тэр яаж Монголд ирвэ? Чи хүн үсний үеих штэ. Тэр яаж явж хагаад Монголд тэр одоо чулуу ирч тэр гоё чимглийн зүйлс хийгдвэ гэдэг нь гоё тий. Тэгээ Овс аймгийн Сагил дээр доктор профессор Төр Утхан дээр судалгааны экспедиц дээр 45 жилийн дараа судлаад тэгээ яг намайг очсон чинь хүрэл тол тэгээд тохоо гарчихсан байсан. Тэгээ тэр яг болш руу ороод экспедиц дотор тэр болштон дотроос ярьслага авна гэдэг чинь гоё ээж юм. Тэр ер нь миний очсон газар болгон дээр гайхалтай олдуурууд байсан. Сүүлийн одоо 20-90 оноос хойш Монголын археологи хаана явж байгаа юм бэ гэдэг тэндээс харж болох тийм гайхалтай нэвтрүүлгүүдийг бэлдээд бас цацаж эхэлсэн байгаа. Хаагаар цацаад байгаа бол гэж өвцөгчд асууж магадгүй л дээ. Миний үг тийм асуултыг танд өгсөж. Би шүтээсэн багш тэгээд МЖ-л арайд дэлхийн монголчуудын хардаг арайд байдаг. Тэнд урилгаар төгөн жимэр нэвтрүүлэг хэтлээд 2 жил болж байгаа. Тэгээд МЖ-л арайд дэлхийн монголчууд, Солонгос, Америк монголчуудад бас монголчуудад цацдаг юм байгаа. Хардаг арайд учраас тэр одоо сошиалар хамгийн их төгөөмлэн та одоогийн байдлаар 8 нэвтрүүлэг гэж цацчихсан байгаа гэж байна. Эхний дугаараа та яг аль чиглэлээр хийсэн бол аль одоо түүхийн үеийг хамааруулсан юм судалгааны ажлыг олон нийтэд бас хүргэсэн байна. Ер нь бол нэвтрүүлгээ Чулуумсхи үеэс Мантхас цаатан, Дорногови хатан болгоно Мантхас цаатны үеийн судалгаа юм. Одоо тэгээ Чулуумсхи үеэс дунд үе хүртэл, эрт үеэс дунд үе хүртэл цацх юм. Гэхдээ анхныхаа нэвтрүүлгийг номын багш Монгол улсын шинжлэх ухааны одоо гавья цэцгэлтэн Ахтаймч Жигштийн Болдоотрга нэвтрүүлгийг Булган аймгийн Хан жаргалантаас Хан жаргалантын өвөрөөс Эрдэнэ дайчин Чивэн Хандуржийн нутгаас хийсэн. Тэр нэвтрүүлгээр эхэлсэн. Тэгээ одоо бол Чулуунсгийг дуусаад хөрөл рүү яг эргэж тоогнохт орно доо. Тэгэхээр энэ олдруудаас бас онцлох олдрууд юу вэ? Би яагаад ингэж асууж байгаа гэхээр би өөрөө их гайхаж их бахархаж ирсэн л та. Сая хэдхэн сарын өмнө 107-р сард одоо яг бидний хойхон байгаа үндэсний музейд дээр нэг хэсэг шоогсон шүү дээ. Adidas-ийн логотой эмэгтэй хүний гутал олдлоо, олдор олдлоо гэдэг. Тэгээд тэрийг яг ингээ өөрөө нүдээр харж байгаа
Хөөх монголчууд чи яасан мундаг үйс юм бэ гэдэг. Үнэхээр их бахархажсэн. Тэнд бол маш олон төрлийн өнгө гаргацчихсан. Тэр ойдл гэдэг үнэхээр нарийн уран, тэгээ тэр одоо хүрэл тольч гэдэг юм. Үнэхээр тэр сам үртэл ямар бараг л мэрэгжлийн өндөр түвшинд хийгдсэн юм шиг л үйлдвэрт хийгдсэн. Төрнийхос тутахаар. Чамд тасаг байсан. Тэгэхээр би юу асуух гэдэг юм хэрэг та яг нүдээр харж байхад бас ийм гоё алдлууд маш олон байсан бах гэж бодож байна. Тэгээд хүн зүгээр ингээд нэг ярих төдийд биш өөрөө бас харахаар үнэхээр монголчууд ийм агуу хүмүүс байсан юм шүү гэдэг зүйлийг их мэдэрдэм болов гэж ойлгосон. Аа тийм арга харахгүй юм. Гэхдээ бас л нэг л юм хэлмээр байна. Бид бол нөгөө ямар алт олсон, ямар мөнгө олсон, ямар дэлхийн чихэд одоо дэлдэлгэх олдор олсон бол гэх байх. Миний хувьд бол тийм биш. Яг тэгвэл Монголын археологчид өнөөдөр яг ажил дээрээ тэр одоо халуун хүйтэнд хэцүү байгаа шүү дээ, тийм зуны 3 сар гэр бүлээ мартан байж тэнд ажиллахдаа тэр чулуумсгийн төлбөрийн суурин даршил бол би 2 удаа очисан. Сэлэнгийн хүдэр дээр Монгол Орсын хилийн загийг харагдаж байгаа тэр тархтаа аман дээр бас цоххолын сад авах газар судалгаан дээр очисан. Миний хувьд бол арт өмдөө ямар ойлголт өгөхийг хүсэж ийн ихэр олдор болгон үнтэй. Яг тэгэхээр төлбөрийн суурингийнхны сэлэнгийн хүдрийнхний олдсон тэр ялталт цалтсаас 800 мянган жилийн өмнө биш, сая жилийн өмнө хүүсэн гэдэг тогтоож байгаа нь үнэтэй. Ямар одоо мэдээлэл өгж байгаагаараа үнэтэй. Аа тэгэд архангаан тэр одоо Варса бол зөвхөн хаад биш, шанив биш. Одоо тэрний дараа арах язгууртнууд юу хэрэгжилж ирсэн, ямар гайхалтай одоо гар урлын түвшин өндөр байсан юм бэ гэдгийг тэндээс бид нар харж байна. За тэгэд тэр дэлгэр хаа уулан дээр хайгуулын судалгааны багийнхан байна. Энэ одоо миний явсан 18 газар 20 нэвтрүүлэг байна. Тэндээс олцсон олдор болгоно надад үнэтэй байсан учраас би бас яг үн тэр нь үнэтэй, энэ нь үнэтэй гэхээсээ илүүтэйгээр олдор болгон үнэтэй байдаг юм шүү. А тэр жил тэндээс юу ч гараагүй адууны толгой олсон ч гэсэн тэр ажил юм шүү л гэж хэлмээр байна. Тэгэхээр энийг олон нийтэд хүрэх ажил бас их сул байдаг юм болоо гэж хараад байдаг. Одоо жишээ нь та сая хэллээ шүү дээ 800 мянган жилийн өмнө хүн төрөлхтө үүссэн гэж үздэг бол Монгол нутагт хүмүүс. Тэгтэл одоо 1 сая жилийн өмнө гээд энэ судалгааг одоо жишээ нь дэлхийн нийтэд хүргүүл бас энэ өөрөөс монголчууд бас олон нийт анхаарал хандуулах энэ нэргээд бас монголчуудад нэлээд ашигтай байх болоо гэж хараад байна л да. Энийг ер нь хүрэх тал дээр хэр ажиллаж байгаа бол та энэ нэвтрүүлэгтээ яг энэ сэдвийг тусгасан багт мэ ихний нэвтрүүлгүүдэд багтсан. Амьдал одоо бодлого зорилго нь юу юм бэ? Монголчууд жишээлбэл одоо энэ археологийн судалгааны багуудыг одоо тойрсон энэ лүү явах одоо аялал жуулчлалын жим гарч болохоор байна. Жишээлбэл 13-р зууны аврагын болгос дээр тэр тэнд бол музей байдаг шүү дээ. Аа тэр зөв биш юм музей нэг байгаа. Одоо тэндээс юу олцсон бөх музей нэ. Зацсан хэрэг дээр бас нэг музей байгаа. Тэндээ тэрэг чиглэлсэн. За тэгээ хануугийн тийшээ тэр хануу аршинд амрахч байгаа хүмүүсийг тэр булганы баян актын байгуулмж үзэж болно шүү дээ. Тэгэхээр бид нар энд бол аялал жуулчлалын жим энэ археологичтойгоо түшгэлж байгуулах боломжтой. Үгүй ядах нь наацхах нь. Тэгээд ер нь археологчтой зөв ойлгох, Монголын эрдэмтэд хаана алхаж байгаа, ямар түвшинд байгаа гэдгийг олох олон одоо мэдээлэл гэж ингэж зориглож гарсан. Тэгэхээр ердөө та бол өөрөө хэлсэн шүү дээ. Өөрөө зориглоод гарсан. Тэгээд машина өөрөө бас барьж явсан. Тэгээд ер нь манай археологчд хэр хүлээж авч байна? Юус та гоё юм л шүү дээ. Бараг би нэг танихгүй л байгаа юм чинь. Тэгэл би нэг жижигхэн машинтай Civic-тэй шүү. Би очиж шүү л гэсэн шүү дээ. Тэгээд нөө газрынхаа юуг ерөөсөө мэдэхгүй шүү дээ. Яаж донгон ширэн дээр очих юм? Яаж би тэр сац хэрэг дээр очих юм мэдэхгүй байгаа шүү дээ. Төөрөх юм их байгаа юм чинь. Дэлгэр хаулын төөрөл очиж байгаа юм чинь. Тим учраас хамгийн гоёор хүлээж авсан хүмүүс. Дээрээс нь гадаад одоо энэ 53 эрдэмтдээс ярьслага авсан юм. Бас тэр хамтарсан экспедиц байгаа. Хамгийн гоё гайхалтай эрх хүн ямар байдгийг тэр хүний мөн чанарыг харуулсан тийм гайхалтай хүмүүс юм байлээ шүү дээ. Тэгээд хамгийн гоё өдрүүдээс. Яг гадны эрдэмтдээ судлаачдын хувьд бас яг ямар хөс сэтгэлтэй юм. Жишээлхийн бол одоо Монголоос төргийн үеийн алдар аллаа гэхэд бас хамт оролцсон учраас их баяртай байсан баг гэж ойлгож байна. За бас дэлхийд ховор те дэлхийд ховор анх удаа олцсон гэд бас тодтогдох зүйл олон биш үү. Үнэхээр гайхсан. Нэгдүгээр гайхаж байгаа юм нэм жижигхэн машинтай ингээ хүрээд ирж байгаад нь гадных их гайхах юм байлээ. Тэгээд мэдээж гадаад ирсэнтнээс ярьцлага авсан юм чинь дээлтэйгэл явж исэн. Тэгээд хоёрдугаарт нь тэр одоо өшөөдөл болгоны баяа хөт төр чин Казахстан, Монголын Оршин гурван сай хамтарсан экспедиц байна. Тэр Монгол байхгүй чулууг олж байгаа тэр хүмүүс чинь Америк, Орш, Монголын гурван сай хамтарсан экспедиц байна. Тэр Донгон ширэн дээр 13 цогцлог бүрх шиг нээж байгаа хүмүүс бол Монгол Японы хамтарсан экспедиц байна. Тэгээд тэр хүмүүсийн хувьд бол Монгол бол үнэхээр гайхалтай. Дахин ирмээр тэр байгаль нь, хүн ард нь, археологчд нь мундаг байхаас гадна Монгол шиг ийм баялаг түүхтэй орн байдаг учраас бид ирэхээ хүсдэг. Тэгээд энэ нэвтрүүлэгтээ таарч байгаа нь их гоё юм гэдэг их олцоорхож ийсэн. Тэгм учраас Японд ч Америкт ч одоо бид нарын нэвтрүүлэг бас
дэлгэдэж байгаа. Яг 3 сар 1 сэдвэр дагнж явна гэдэг бол тухайн сэдвэр бол маш их өргөн. Та бол өөрөө түүхч хүн учраас бүр илүү сонирхолтой бас шин одоо нээлтүүдийг ингээ харж байгаа учраас илүү шинэлэг зүйлсүүдийг бол олж харсан бахал та. Жишээ нь бид нар юу нэр алдаад байгаа юм шиг ажиглагдчих юм. Та бол одоо шин олдруу за археологийн яг өнөөдөр манай археологчны хөгжил чиг амтлагын яг хаашаа яваад байгаа юм чи гэдэг юм. Энэ дэр та Ер нь бол Монголын археологчд Аз дэлхийд тэргүүлсэн юм археологчд бол чадсан гэдгийг өнгөрсөн жилийн Монгол судлалын хурал дээр харсан. Яг тэгвэл Монголын археологиг маш их сонирхсан хүмүүс хилтгэл тавьж ирсэн. За тэгэхээр сүүлийн тэр жирийн ард одоо жишээлбэл археологчд нэг газар очиод судалгаа хийх гэхэд одоо зөвшөөрөл авахын тулд ард түмний эсэргүүцэл их тулгардаг. А одоо болохгүй одоо өгдөөц юм нонгом нэг. Нэгдүгээр ард түмний ойлгоосаа тий сүйтгэх гэж ингээд эсвэл алтах ухч чиг бодоод авах шиг байгаа юм. Нэгдүгээр ард түмний ойлгоосаа гэж хүсмээр байна. Хоёрдугаар нь манай ариад төлөөцийн хэрэгслүүд ийм түүхийн чимээр одоо ийм түүхийн археологийн томоохон нэвтрүүлгүүдийг бэлддэг эсвэл бэлдснээ зацдаг ийм хэмжээний байгаасаа гэж хүсэж байна. Энэ бол Монголын ард түмний үдтэйгүй Монголын түүх археологийн шинжилгээ ухааныг ямар төвшөнд байгаа гэдгийг олон түмэнд ойлгуулах чухал сэдэв учраас яа харахгүй энэ бол одоо нэг байхгүй орон зай гэж хэлж болно. Бид нар бол ихэвчлэн ярьслаг хийгээл те өмнө төлөө зарайтайгаар ярьслаг хийгээл эрдэмтэд яриулах яриулах нэг өөр барьж тэмтрэх нэг өөр тэрнээс нь яг тэр болшроо ороод ярьслаг авах нь бүр гоё шүү дээ гэдгийг хэлмэгээ. Таны та бас хүүхдтэйгээ явсан гэж ярьжсэн те 17 наймтай. Тэгэхээр тэр хүүхд одоо жишээ нь хүүхд залуучууд тэрийг яг яаж хүлээж авч байна? Одоо магадгүй зүгээр зуны амралтаараа хоттоо ч юм уу эсвэл зүгээр байгалийнхаа үзэсгэлэнт газраар явж аялсан хүүхд за яг ингээ археологичдын одоо яг судалгааны баг дээр очиод нөхцөл байдлаа танилцаад танилцсан хүүхд хоёрын ялгаа юу вэ? Та шүний үед энэ дэр байлгүй яах вэ? Тэгээд хүүгээ миний хүүч 17 настай юм. Тэгээд түүхт бол арай илүү хайртай л да. Нэг орчин тийм болохоор үгүй ядхан түүхийн судалгааны номнууд байгаа учраас. Тэгээд хүү маань маш их догтолж одоо ерөөсө бид нар залуу үе те одоо энэ дунд сургуулийн хүүхдүүдийг энэгээр л одоо хүмүүжүүлэх хэрэгтэй юм чинь. Тэгэхээр очисон газар бүртээ гайхаж биширч ээж Монголын түүх шиг ийм гайхалтай ерөөсө байхгүй юм байна. Одоо би одоо нэг одоо археологийн баг дээр очиж нэг шороч гэсэн зөөгөө төхийсэн тий нэг чулууч гэсэн өргөө төхийсэн ямар мундаг хүмүүс юм тэр ахал мундаг энэ ахал мундаг ямар гоё юм бэ гэд ямар ч байсан нүдэн нээгдсэн тэгээд тэдний ангийнх намайг үрж ярьцлах лекц тавилсан л та тэгээд тэрэнд лекц уншихад гэсэн дунд сургуульд өгүүлэгдэж байгаа зүйл зөндөө байна шүү тэгэхээр бидний бас түүхийн магс нар бид нарын одоо сурчлагаа ч юм уу тий ийм хэрэгтэй байна тэгвэл ирээдүйн Монголыг авч явах хүүхдүүдээ түүхэрэг хүмүүжүүлээд бэлдээ тавьчихна гэсэн. Одоо л яг энэ мэдүүл ажиглагдчихжээ шүү дээ. Бид нэр одоо багт үздэг гэсэн сурахч гэдэг шиг юм уу. Тэр мэдээлэлд одоо бол баяжаад илүү өөрчлөгдсөн гэж ойлгох нь. Тийм. Тэр зайлшгүй одоо холбогдох хэрэг үүсэж байна тийм үү? Тийм. Одоо сурахч гэж гэсэн өөрчлөлт хэрэгтэй шүү дээ. Бид 800 мянган жилийн өмнө хүн үүссэн гэдээ одоо зааж л байна. Гэтэл сая жилийн өмнө хүн үүссэн байна. А 550 бугунчлын хөшөөтэй гэдээ одоо хүүхдүүдэд цэежлүүлж байна. Гэтэл 1200 бугунчлын. Тийм бүрдгэцсэн байна шүү дээ. Монгол зөвхөн шүү дээ. Тэдхийд биш гэхээр. Тэгэхээр энд бол өөрчлөлмөр юмнууд зөндөө байхад яг одоо нэг байгаа гарна. Тэгэхээр бид нар бүх юм өөрчлөх хэрэгтэй ер нь. Түүх археологийн одоо шинжилгээ ухааны өнөөдрийн төвшөндөө уялдаад сурагчгаа хүртэл өөрчлөх хэрэгтэй. Тэгжээч л үнцэнтэй байна. Тэгэхээр манай улсын хувьд бол аялалч жуулчлалын салбараа хөгжүүлэх гэж маш олон жил ярьдаг. А гэтэл энэ салбарт оруулах хөрөнгө оруулалт маш бага байна. Ер нь бол нэмээд өгөх юм бол бид нараас дэлхийн нийтэд өөрсдөө сурталчилна гэж ярьдаг л да. Тэгэхээр яг энэ сайхан шин нээлтүүд гараад ирсэн тохиолдолд бол ялтчгүй нүгээрээ сурталчлал ялангуяа яг ийм тусгай сонирхлын аялал сонирхдаг хүмүүс бол Монгол руу хандлтанд бол ихсэх болов гэж ойлгоод байна. Таас энэ зүйлийг энэ зүйл дээр ямар байр суртаа байна? Маш том боломж шүү дээ. Одоо тэр бүх одоо аваргын аршааныг дагаад л хануу аршааны дагалагчны олон мянган хүрж байгаа зөвхөн Монголдоо хэвчтэй. Тэгээд тэнд одоо аялал жуулчлал хөгжүүлэх тэр одоо Булган аймаг, Архангай аймаг, Цацэн эрэг, за тэг 3 өрөмд хот гээд хэд хэдэн газрууд байгаа юм. Ингээд л дараа дараагийн газраа ингээд очих боломжтой. Ингээд маршрут ингээд гаргах юм бол боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийгээ дагсан түүх археологийн чиглэлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх маш том боломж байна. Би бүр мөрөөдөж ирсэн. Мөнхтөө бол боломж өгдөг болов. Мөнхтөө би ч гэсэн нэг аялал жуулчлалын компани байгуулчаад яг энэ өөрөө тайлбарлаа тий. Тэгээ өөрөө тэр хүмүүстээр дагуулчаад ийм гоё зүйл хийхээсэн гэж мөрөөдөж ирсэн шүү дээ. Нэвтрүүлгийнхаа ивент гэж дахиад хайж байгаа мөртлөө. Тэр мөрөөдөж ирсэн. Нэвтрүүлгийн ивент гэж хэснээр дараа бас таны төлөвлөгөө одоо ирэх 100 болно тий. Тэгэхээр дахиад явах уу? Ер нь төлөвлөгөө юу байгаа бол бас ивент тэтгэлэг гэдэг зүйл бол мэдээж чухал хөдөлгөх хүчин шүү дээ тий. Сайн миний энэ одоо 16800 км газрыг сэгтэх гэдэг групп одоо тохиол хамгаалтын групп ивент тэтгсэн. Тэгээс сэгтэх группийн захирал ханагийн баталцайхад баярлаа гэж хэлмээр байна. Эмжээлээрээд өгөхөндөө баярлаа гэж хэлмээр байна. Одоо ирэх жил би олон юм төлөвлөсөн байгаа. Уусан аймгийн давсад
дээр давс туулын тэнд очиж Улс аймгийн давс тэр яг хилийн цагаас Эрдэмтэд багш нараа авч явж байгаа нэвтрүүлэг бэлтгэмээр байна. Халахгүй дайнаар. Халахгүй дайн болсон хилийн ставадаар явж нэвтрүүлэг бэлтгэмээр байна. Тэгээ тэр одоо ивент тэтгэх хүмүүс хайнда зориг сэтгэл байна. Өөрөө ч хамаагүй машинаар явчихна. Мэдээж энэ бол эргээд харахад бол ямар ч байсан ашигын төлөө бос өөрөөр хэлэх юм бол олон нийтийн соён гэгэрүүлэх их түүхэ мэддэг. Түүхэ мэдхгүй нөө 10 жил дахад манай авч хэлээсэ ойд төрсөн сармагчин шиг гэдэг юм аа гээд манай түүхэ алтан цэцэг авч хэлдэг гэсэн л та. Тэр та бол их том ажил төлөвлөсөн байна. За магадгүй бас үзээс үж байгаа хүмүүс ч гэсэн бас хамтарч ажиллах боломж нээлттэй байна гэж бодлоо. Боломжтой. Түүхэ мэдхгүй бол ойд төрсөн сармагчин буюу сармагчин хэзээ ч төрдөг. Ягаад гэхээр амьтан уучраас хүн юм чинь өчигдөр өнөөдөр 3 цаг нэгдэ мэддэг байх хэвээр. Тийм учраас энийг ямар ч нэгэн ашиггүйгээр ямар нэгэн одоо том зорилго тавиад яаж хийж байгаа л энийг давж тулаад энэ нэвтрүүлгүүд бэлтлээ, цацлаа. Одоо түүхтэй хайртай олон хүмүүс энд дэмждэг үзүүлээсэй л гэж хүсэж байна. За цаг цаваа гарган бидэнтэй ярилцсан танд баярлалаа. Таны ажилд үйлсэд амжилт хүсье. Баярлалаа. Өдөртэй Монголын мэдээ телевиз өнөөдрийн онцлог зочноороо та бүхэнтэй шинжлэх ухааны технологийн сургуулийн багш түүхий ухааны доктор Жавзан Сүрэн уулзуулж, за археологийн алдруудтай холбоотой мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.